아멘. 아멘. 자, 그 사건 잘프리 목자를 오 댕글릭 기쯤은 된다. 이네들은 틀어 된다. 다삭해. 비둘기는 이제 들어서 들 비둘기는 어울칠 신칠 진 가야할 때 들린 남들 비둘기는 어울질. 다니 가야할 때 루운 수스는 구처 비둘기는 다니 가야할 때 니구스들 비둘기는 들어서 들 어울질 구처 구처가 오늘 비둘기는 바이러스 있으면 그 이네들이 가서 소가지가 아픈 된다. 다삭해. 어쩜 다니 가야할 때 루운 수스 비둘기 데려가지. 오무신 зүрхсэтгэл төрсөн сургаал ихэд таны гайхад ариун сүнс өдөртөн чиглүүлж таны тослогоо бид бүхний дээр дүүрэн байх халтгай таны ойлголт тогтоод мэдлэг сайн уу ялах чадвар ухаарын ялах чадвараар бид бүхнийг дүүрэн бэлхааж өгөөрэй эзэн минь. Тэгээ та мань энэ өдрийн энэ сургаалын цагийг аваа үнэхээр аваа хүмүүсийн зүрхсэтгэл төрсөн нэг сургаал болоход таны гайхад ариун сүнс биднийг өдөртөн чиглүүлэх халтгай гэж Есүс Христийнхаа нэрээр таньд даахын залбирч байна. Амен. За тэгээд 1-р Иохан 2:6 түүний дотор оршдог гэж ярьдаг нэгэн түүнийг хэрхэн явсанчлан бас өөрөө тийм явдаг байх ёстой. Амен. Үнэхээр Есүс Христ эзэн маань үнэхээр бид нарт үнэхээр бид бүхэн мэддэг цагаас эхлээд түүнд итгэсэн цагаас эхлээд Есүс Христ эзний тэр гайхалтай үйлчлэл үйлсүүдийг бид бүхэн бүгдээр мэддэг болсон байгаа. Тэгэд бид нар яагаад Есүс шиг явах учиртай юм болоо? Есүс хэрхэн явсан бэ, тийм ээ? Энэ мэдх асуулт бидэн дээр тулгарч ирдэг, асуудаг, гарч ирдэг. Тийм учраас түүнийг одоо гайхалтай ариун хийгээд Есүс Христ манд гайхалтай үйлчлэлийнхаа үеэр гайхалтай ариун бурхандаг явсан хүн байгаа тийм ямар ч гэм зэнгүүгээр тэр одоо 30 хүртэлх 30 хүрээ 30 насндаа тийм ээ ямар ч гэм зэнгүүгээр амьдарч ирсэн байгаа. Тэгээ түүний үйлчлэлийн 3 жилд үнэхээр гайхалтай бас гайхалтай эж хэдийн гэмээр тийм гайхалтай үнэхээр тэр бурхны тэр хийж чадах бүхэл зан чанарууд бол Есүс Христ эзнээс манд гарч ирсэн байгаа. Энэ дэлхийн бүхий л муу зүйлс түүнийг одоо тэр Есүс Христийг эзэмдэж чадаагүй тийм ээ. Ягаад гэвэл тэр Бурхны хүү учраас Бурхны гайхалтай нэгүсэл Бурхны гайхалтай ариун сүнс түүндээ цуг эсэ учраас Есүс Христ ба гайхамшигтай тийм одоо эдгэрлүүдийг гайхамшигтай тэр зүйлүүдийг хийж авсан байгаа. Тэгэхээр хүн тэр төрлөх бус тийм бурхандаг бус хүслийг захирч тийм ээ амьдэрсэн байгаа. Яг үүнтэй адилхан Илж Паулч гэсэн бидэнд Бурхны таалалд нийцдэг тийм ээ бас арга замаар үйлчлэх тухай бас бид нар заасан байгаа. За тэгээд үнэхээр Паул маань 2-р Коринт 7:1 дээр Паул хүн хайрт хүмүүс мэн эдгээр амлалтууд байгаа тул бид өөрсдийгөө махан биеийн ба сүнслийн бүхий л бузар булаагаас цэвэрлэе. Ингэхдээ Бурханаас имэж ариун байдлыг төгс болгоё гэж хэлсэн байна. Амен. Харин Бурхан та нарыг цэвэрлэнэ гэж хэлээгүй тийм ээ. Бурхан бид бүхний бүгдийн цэвэрлэнэ. Харин бид бүхэн өөртөө тэр Есүс Христ эзэн итгсэн цаг мөчөөсөө эхлэн бид нэр гайхалтай түүний нэгүсэл бидний дотор орж ирсээр гайхалтай түүний ариусэл бидний дотор орж ирснээр бид бүхэн ааж мань өөрчлөгдөж бид бүхэн гайхалтай тэр хайр нэгүслийг тэр Бурхны тэр ивэл өрөөлийг бид бүхэн авдаг байгаа. Тэгээд үнэхээр бидний тэр ариуслын талаар тийм ээ бид хүнд одоо Бурхан мань ярьж ирсэн тийм өөрөөр хэл бидний төлөө хэдийнэ тэр үн төлбөргүй хийж өгсөн зүглийг хэрхэн одоо бид нар тийм бидрэт ярьж өгч талаараа бид нар хэлжсэн байгаа. Христэд итгэдэг хүнээс хардагддаг зам байдал үйлдэлүүд байдаг байгаа тийм одоо бүхэл одоо ягаадгүй бид нарт одоо цэвэр ёс суртахуунтай бай бидний тийм ээ үнэн шударга бай одоо тэр бусдад үйлчлэхтэй хүртэл бид нар зүрхсэтгэлийн хандлага маань хүртэл бид нар зүв байх хэрэгтэй. Ягаадгүй бид нар үнэхээр энэ хүн тийм ээ Христийн гайхалтай тэр үйлчлэлийг энэ дэлхийн энэ газар дээр бид нар энэ хүмүүст үзүүлэх гэж байгаа бодлоо бид нар түүний гайхалтай хийж явсан үйлчлэл үйлчлэлүүдийг хард бид нар явахдаа түүний гайхалтай хайрыг бид бүхэн мэдэрх хэрэгтэй. Түүний гайхалтай тэр хүмүүст үйлчилж тусалж байсан тэр гайхамшигтай тэр үзүүлэлүүдийг тийм ээ тэр гайхалтай тэр үйлчлүүдийг бид нар бас түүнийг дүрэн энэ дэлхий дээр бид нар бас амьдрах хэвээр. Ягаад гэвэл бид бүхэн тийм учраас өөрсдийнхөө зүрхсэтгэлийн хандлагыг бид бүхэн өөрчлөх ёстой, цэвэрлэх ёстой. Хийж байгаа үйлдэл, үг, яриа бүх зүйлээр бид бүхэн бас тийм одоо тандаж, ойлгож, түүнийг одоо ойлгож, ухаарж, зөвөр бид бүхэн ард түмэнд хүмүүс гэрэл болж, давс болж харагдаж явах ёстой усуд байгаамаа. Тэгээ 1-р Петр 1:15 дээр харин та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийнхөө бүхий л зам байдлаа бас ариун байх тун гэсэн. Бидрийг гайхалтай Ариус эзэн маань бид нар хэдийгээр дээшээ авагдсан ч одоо бид нартай хамт байхгүй ч гэсэн түүний гайхалтай ариун байдал тийм ээ түүний бид бүхэн зам байдлаа хүртэл бид нар ариун байх ёстой. Яагаад бид бүхэн зам байдлаа ариун байх ёстой гэдэг бол ариун зан чанар гэдэг бол үнэхээр гайхалтай бүх тийм ээ ямар ч тодгүй ямар ч цэвэр ариун ямар ч тийм ээ одоо өөс сүвгүй тийм байх ёстой. Тийм учраас бид бүхний зүрх сэтгэл маань өнөөдөр
ямар хандлагатай байна гэдгээрээ бид бүхэн өнөөдөр энэ бас Кристийн бас гэрлийг харуулах юм сайхан одоо үйлчлэл бидэрт бол харагдаж байгаа. Тэгээд бид бүхэн өнөөдөр ариунаас ариун амьдрахын тулд бид бүхэн үнэхээр одоо өөрсдийнхөө тэр одоо зам байдал дээр өөрсдийнхөө христик гэсэн тэр христийг даган дурайх гэсэн тэр сайхан хүсэл тэмүүллийг бид бүхэн зүр сэтгэл дотроо хийж авах юм бол бид бүхэн түн шиг одоо үнэхээр гай түүний гайхамшгуудыг бид бүхэн бас үйлдэх чадвартай болдог байгаа. За Еврей 12-ын 14-өөс 28 бүх хүнтэй эвтэй байхыг болон хариуцлагыг мөшгөх түн. Тиймээс бид үл ганхах хаанчлыг хүлээн авсан тул талархлаа илэрхийлцгээе. Үүгээр хүнлэл айдас бүхий тааламжит үйлчлэлийг бурхан дөргөх юм аа. Тийм ээ. Бид бүхэн өнөөдөр Есүс Христийн энэ гайхалтай энэ аяллыг аялал бид бүхэн амьдрч яваа. Өнөөдөр бид нар энэ Христийн амьдралаар энэ итгэлийн амьдралаар амьдрахтаа бид бүхэн түүний гэрлийг харуулахын тулд бид бүхэн аль болох өөрсдийнхөө зан чанартаа бид бүхэн маш их анхаарах хэрэгтэй. Өөрсдийнхөө үйлдэлтэй бас маш их анхаарах хэрэгтэй. Аливаа хүнтэй бид бүхэн уулзаж ярилц, миний өмнө зогсож байгаа хэн нэгэнтэй бид уулзаж ярилцахдаа бид бүхэн маш эвтэйгээр, маш илгэсгээр, маш сайхан зөвхөөр бид бүхэн тэр хүмүүстэй харьцах юм болоод бид нэр Кристийн гэрэл болж харагдах юм байнамаа. Тиймээс бид бүхэн үл ганхах хаанчлыг хүлээн авсан тул талархлаа илэрхийлцгээе гэж байна. Яагаад гэвэл бидний гайхалтай энэ итгэлийн амьдралын энэ Есүс Христийн гайхалтай амьдрал бол бидний үнэхээр энэ амьдрал донд аста алдад болохгүй юм гайхалтай итгэлийн амьдрал байгаа. Яагаад гэвэл бид хүн түүний энэ замсан замаар явж түүний гайхалтай бидэнд өгсөн энэ гайхалтай нэгүсэл, гайхалтай ариусгын тал те, ариусыг бид нар хүлээн авснараа түүний тэр гайхалтай нэгүсийн хүчээр бид бүхэн өдрөөс өдрөд бид бүхэн хүчрэгчдэг байгаа. Өдрөөс өдрөхөн бид бүхэн төлөвшин тогтож, төлөвшөж явдаг байгаа. Тэгээ үүгээр хүндлэл айдас бүхий тааламжтай үйлчлэлийг бухан дөрөх ёстой гэж байгаа юм. Тиймээс бид бүхэн Бурхныгаа хүндэтгэж, дуулууртай байж, түүний хэлсэн одоо биднэр хэлсэн тэр Библийн номыг уншиж, амьдрал ахуудаа хэрэгжүүлж, альва тэр гадны бүх мөө нөлөөллөөс бид бүхэн өөрсдийгөө хамгаалахын тулд түүнлүү залбирч, түүнтэй хамт байж, түүнтэй хамт алхаж, түүний заасан заавар тушаалуудыг бид бүхэн амьдралдаа өргөн хэрэгжүүлэх нь биднэрт бол Бурхандаа өргөж байгаа бас нэг хүндэл маань юм. Амен. Тиймээс бид бүхэн нэгүсэл бидний бурхны нэгүсэл биднэр дээр маш их байгаа. Тийм учраас бидний бурхны нэгүслийг бид бүхэн бүрэн дүрэн ашиглаж чаддгүй байгаа. Тэгээд 2-р Коринт 6:1-7 бас хэлсэн бэ тий. Бурхан та хамтран ажиллаж байгаа бид түүнтэй та нараас хичээнгүлэн гоё. Бурхны нэгүслийг бүгд ими хоосон аваарай гэсэн байгаа тий. Бид яагаад гэвэл одоо өнөөдөр энэ цаг мөчөөс эхлээд бурхны харьяалалтаа, бурхны хүмүүс болсон байгаа. Бурхны хүүхдүүд болсон байгаа бид бүхэн. Гайхалтай түүний үр хүүхдүүд бол түүнд итгэснээрээ түүний энэ сайхан ариун үйлсэд бид бүхэн нэгдэн орсноороо бурхны хүүхдүүд болсноороо бид бүхэн бурхан та өргөлж хамт байж бурхнаар заалгаж бурхны тэр гайхалтай тушаалуудыг дагаж түүнтэй хамт байснараа бид бүхэн бурхны нэгүслийг бид бүхэн дүүрэнээр бэлхмаар авсан баг тийм нэгүсэл нь миний хийж чадахгүй байгаа юмсыг хийх чадвартай болгодог гэж байна. Би өөрийнхөө хүслэр хэдийгээр би өөрөө байсан болоод би ингээд хэдийгээр гимссэн ч гэсэн тэр гимшил маань эргээд хэд хоногийн дараа хэдэн сарын дараа дахиад бид нэр буруу зүрх үйлдэлээ бид бүхэн хийгээл явах хэрэгтэй. Тиймээс бид бурханд би яг итгэсэн цаг мөчөөс эхлээд бурхны нэгүсэл миний дээр дүүрнээр бэлгэснээс би болж тий. Түүний гайхалтай тэр нэгүсэлээр би бүх юмыг тиймээ бурхны нэгүсэл нь миний чадахгүй байгаа бүх зүйл дээр бурхан тий чадварыг надад өгдөг байгаа. Бурхны оршихуй юм бөгөөд үүний ачаар бид өөрийнхөө хүчээр хийж чадахгүй байгаа бүх юмсаа хийх чадвартай болж би сэтгэлийг маань бохирлогч тийм ээ альва юмсыг бид бүхэн цэвэршүүлж бүрэн төгс ариун амьдрах хүчтэй болдгийг бид бүхэн ухаарч эхэлдэг байгаа. Тиймээс бид бүхэн өнөөдөр тийм ингэсэндээ бид бүхэн үнэхээр бас баярлаж талархаж явах хэрэгтэй үнэхээр. Тэгэхээр 2-р Коринт 7:1-дэр хэлсэн байна тийм ээ хайр төгөөс мөн эдгээр амлалтууд байгаад тул бид өөрсдийгөө махан бий ба сүнсний бүхэл бузар гулайгаас цэвэрлэе. Ингэхдээ бурхнаас имэж ариун байдлыг төгс болгоё гэсэн бэ. Үнэхээр бид яах ёстой вэ өнөөдөр бид хүм. Үнэхээр түүний амлалтууд гэж байгаа тийм ээ. Эдгээр амлалтуудыг бид бүхэн өөртөөх махан бие ба сүнсний бүхэл бузар болоогаас бид бүхэн цэвэрлэх ёстой. Цэвэрлэх ёстой. Би бурхны нэгүслэр аврагдаж өөрчлөгдсөн. Үүгээрс барахгүй би өөрийнхөө үйлсээр биш. Есүсийн үйлсээр толгуурлан аврагдсан учраас юу хүснээ л бид бүхэн хийх ёстой байгаа. Тэгмээ. Яагаад гэвэл бид бүхэн өөртөөх сүнснийг
тэр махан биений тэр бодор булаа бол угаасаа бид тэр махан бие болоод өнөөдрийн амьдрал бид бүхэн элтгэв зүйлийг л хийж байгаа. Махан биений харин бидний сүнслэг бүхэл бодор буу болоогаас өөртөө цэвэрлэе гэж хэлнэ. Яагаад гэвэл бид нар Иесус Христ итгэсэн цаг мөчөөсөөд бид нар сүнсээрээ бурхантай холбоотой байж түүнд үү залбирч түүнээс гмийн уучлалыг үз түүнээс тийм ээ бүхий л бид бүхэн одоо авралыг хүсч түүнээс бид бүхэн бас тийм ээ бүхий залбирлаараа түүнд бүхий зүйлээ даатхан залбирдаг байгаа. Тийм учраас бидний нөө сүнсээ төлөвшөл бас махан биений төлөвшөл манд хүртэл түүний гайхалтай тэр нэгүүлсийн хүчээр л бид бүхэн энэ бүх өөрчлөлтүүдийг авдаг. Бас өөрсдийгөө ингэ цэвэрлдэг байга тийм ээ. Ягаад гэвэл энэ бүх зүйл бол нэгүүлсээ сэржлэл бид бүхэн энэ бүх зүйлийг цэвэрлэж, өөрчилж, шинжлэгдэж бид бүхэн явдаг байгаа. Тиймээс бид бүхэн Бурханаас имэж ариун байдлыг бид бүхэн төгс болгох ёстой. Амен. Гэт ариун байдлыг бид бүхэн төгс болгоно гэдэг маань үнэхээр гайхалтайгаар түүний ариусэл тийм ээ амьдрал энэ дотор бидний ариун байдал гэдэг бол бидний дотоод зүрх сэтгэлийн хандлагын маань л одоо зөвхт байдлыг л бид бүхэнд хилээд байгаа юм. Ариун байдал маань би бодол санаагаа цэвэр байх хэрэгтэй, зүрх сэтгэлээ зөвхт байх хэрэгтэй. Аливаа хийж байгаа үйлдэл, үйлчлэл бүхэн дээрээ бид бүхэн ариун тэр чанаруудыг хадгалж зөвхт байж, зөв бодол санаатай байж явах юм бол бид бүхэн өнөөдөр ариун байдлыг бүтэх өнөөдөр эрхэмлэн бас зөвхт явах юм аа. За тэгээд Иохан 20:21 дээр Есүс дахиж хэлнэ. Амар амгалан та нартай хамт байх болтугай. Эцгийн илгээс, эцгийн бид илгээсний ажил би бас та нарыг илгээнэ гэсэн юм тийм ээ. Үнэхээр Бурхны амар тайванд бид нөр итгэсэн цаг мөчөөс эхлээд хамгийн түрүүнд Бурхны амар тайван биднэр дээр нөмөрж ирдэг байгаа. Аливаа тийм ээ сандарсан, айсан, аливаа тэр асуудлыг зохион байгуулахтай, аливаа тэр зүйлийг хийхтэй амьдралын бүхий л асуудлаа биднэр зохицуулахтай хамгийн дэвэн Бурхны амар тайван биднэр дээр байснаар бид бүхэн аливаа зүйлийг тийм ээ. Тэгээ амар тайвнаар бид бүхэн байснаар бид бүхэн аливаа зүйлийг хийхтэй бас өөрсдийгөө тийм ээ хийхтэй аливаа зүйл дээр тэр амар тайван байснаар бид бүхэн аливаа зүйлийг цэгцтэй, цэвэрхэн одоо тийм ээ ингээд үйлчлэгийг үзүүлж бас бүхэл зүйл маань одоо тийм сахан зөвөр явагддаг байгаа. Тиймээс бид бүхэн эцэг илгээсний адил би бас та нарыг илгээнэ гэсэн байгаа. Бид бүхний хаашаа илгээх нь вэ? Бид бүхнийг энэ Христийн дэлхийн амьдрал дэлхий дээр байгаа хүмүүс рүү бид бүхнийг илгээх нь. Түүний гайхалтай Есүсийн хийсэн үйлчлэл тэр гайхамшигтай тэр ололт амжилтуудыг гайхалтай тэр Есүсийн тэр аварсан тэр олон үйлчлэлүүдийг авиас бэлгүүдийг Бурхан биднэрт өгсөн байгаа. Яг 1:12 дээр харин өөрийг чинь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэдэг хүмүүс Бурханы хүүхэд болох эрхийг тэр өгс юм аа гэж байгаа юм тийм ээ. Яг тэгвэл түүний бид бүхэн Бурханы хүүхдүүд болсон учраас бид бүхэн түүний тэр бүх зүйлийг тийм бүх зүйл бидний тэр дүр сэтгэл дотор бидний тэр одоо бүхий л боломжтой бүх зүйлийг Бурхан биднэрт өгсөн байгаа. Чи бол Бурханы хүүхэд учраас чиний дотор Христ байгаа учраас чиний дотор Христийн энэ сайхан зан чанарууд байгаа учраас чи Бурханы энэ хүүхэд болж энэ бурхны бүхэл үйлсүүдийг ажлуудыг бухад үйлчлүүлдэг чи хийж чадна гэсэн энэ сайхан ирмэлцэл хүсэл ирмэлцэл цог завхааг бид нарт өгсөн юм аа. Амен. Тэгээ Иохан 4:14-12 дээр тий үннэр үнээр би та нарт хэлий. Надад итгэдэг хүн миний хийдэг ажлуудыг бас хийх бөгөөд эдгээрээс агуу ажлуудыг хийх болно. Ягаадгүй би эцэгтэй очино. Амен. Үннэр үнээр би та нарт хэлий гэх тийм ээ. Үнэхээр гайхалтай. Надад итгэдэг миний ажлуудыг бас хийх бөгөөд эдгээр нь агуу ажлуудыг хийх болно гэж байна. Яагаад гэвэл Бурханд итгэдэг, Есүс Христэд итгэдэг хүн болгон яах вэ? Бурхны бүх ажлуудыг хийх юм сайхан боломжууд бидэнд ирсэн байгаа. Гэхдээ бид нар тэр Бурхны тэр гайхалтай тэр нэгүсэл авралыг бид бүхэн авсан мөртлөө бид өнөөдөр энэ дэлхийд хийж чадчихжээ нү. Бид нар үнэхээр чадахгүй л байгаа. Ягаад гэвэл өнөөдөр өдөр тутмын амьдралдаа энэ махан биений хүслээрээ алхаад аливаа ажил алдаа оноотой ингээм амьдралыг бид бүхэн ингээл бас туулаад явж байгаа. Гэхдээ Бурхны нэгүсэл бидний дээр байгаа учраас бид нар өөрчлөгдөж, шинжлэгдэж, цэвэрлэгдэж үнэхээр тэр Бурхны гайхалтай хүчээр бид бүхэн энэ амьдралыг бид бүхэн өөрчилж чадах юм аа. Бид бүхэн энэ Христийн тэр гайхалтай үйлчлүүдийг бид бүхэн хийж чадах юм аа. Тэр гайхалтай тэр авиас бэлгүүдийн өмсөж бид бүхэн гайхалтай хүмүүсийг эдгэж чадах юм аа. Гайхалтай хүмүүсийг бид бүхэн тэр муу сүнсээс чөлөөлж чадах юм аа. Тэр сохор дүлийн тэр өвчтөний нэг нэг эдгэж исэн Есүс Христ тийм ээ.
тэр хөлгүй хүмүүний хүртэл хөлд оруулж байсан. Өлсөж сангасан хүмүүсийг хүртэл хоолдож унтаалж байсан тий. 50,000 хүний тэр голын зах дээр хоолдож унтаалж байсан. Хитгэн талах, хитгэн захсаар тэр 50,000 хүнийг элбэгээр хоолдож ард нь тэр тодор сургаалын дараа тэр элбэгээр тэр ямар их хоол үлдсэн байсныг та бүхэн библиэс уншсан баг тийм ээ. Өлсөж сангасан нэгнийг хоолж унтаад тэр байтугаа тэр үгсэн нэгнийг хүртэл амьдруулж байсан. Тэр бүлт тийм учраас тэр гайхалтай Иесусийн үйлчлэлийг бид бүхэн энэ дэлхий дээр хийх чадвартай юм аа. Ихдээ бид бүхэн үнэхээр энэ үйлчлэлийг бид бүхэн хийхдээ өөрсдөө тийм зориггүй тийм тийм бүлбүр сулбар зориггүйгаасаа тийм ээ. Тийм өшөө тийм одоо өөртөө итгэлгүйгээсээ болоод бид бүхэн энэ Христийн гайхалтай үйлчлэлийг бид бүхэн хийж чаддгүй байгаа. Хийж чаддгүй байгаа. Яагаад гэвэл бид нар юм сулдраа уучраас юм итгэл сул уучраас тэр гайхалтай тэр бухны нэгүсэл бидний дээр дүүрэн ирсэн бахад бид бүхэн энэ нэгүслийн хүчээр бид бүхэн гайхалтай зүйлийг хийж чадах гэм урам зориг бид бүхэн бурхнаас л бид бүхэн авч чадна. Тийм учраас бид бүхэн өдр болгон бид бүхэн хүчрэгчээ зоригжиж бид бүхэн Библийн номоо уншиж Библийн номын тэр гайхалтай тэр эрдэнсийг олж уншиж гайхалтай тэр үгээр бид бүхэн өөрсдийгөө хүчрэгчүүлж сүнсээ төлөвшүүлж сүнсээ хүчрэгчүүлэх хэрэгтэй. Тиймээс бид бүхэн өнөөдөр бас бивиндээ бас урамшуулж бивинийгээ зоригжуулж өөрийгөө бүрдлэгэн хүчрэгжүүлэхэд өнөөдөр бид нэр бурхны дээр гайхалтай библ номоо бид өдөр болгон унших цагийг бас бид гаргаж авах хэрэгтэй. Нэг нэгэндээ тэр хайрыг өгөх ёстой. Нэг нэгнийгээ хүчрэгжүүлэх тийм сайхан гайхалтай боломжууд тэр гайхалтай бурхны дээр нэгүүлсээр бид бүхэнд ирснийг бид бүхэн өнөөдөр ашиглах боломж биднэрт өнөөдөр бас учир дутагдалтай байгааг бид бүхэн таа нартай хэлье. Илья амен. Тэгээд Марк 16:15 дээр бүх дэлхийгээр явж сайн мэдээг бүх бүтээл тунхаглах тун гэсэн ба. Тэгээд өнөөдөр бид нар энэ сайн мэдээг тунхалж чадчихжээ нөө. Бид нар өөртөөсөө асуух хэрэгтэй. Ягаад гэвэл бид бүхэн тийм ээ энэ коронавирустай гээл энэ дэлхийд даяар тагсан энэ янз бүрийн өвчлөн вирус гээл бид бүхэн энэ бүхнээс улаад бид бүхэн өнөөдөр явж чадахгүй л байгаа. Тэгтээ бид бүхнийг явж гэж байгаа шүү дээ. Явж та хөлөөл хөдөлгөж чадах юм бол хөлөө зоригтойгоор алхаж чадах юм бол гайхалтай бурхны ариун сүнс тантай цуг байх учраас та тэр бурхны сайн мэдээг тунхалж чадах юм аа. Тэгээ танд хамгийн гол нь танд юу хэрэгтэй вэ? Хамгийн гол нь танд өөрийгөө даван туулах тэр хүч хэрэгтэй. Өөрийгөө тэр хөдөлгөх хүч хэрэгтэй танд. Би өнөөдөр энэ уртлын айлд очиод би сайн мэдээг энэ хүмүүст хүргэе гэдэг танд өөрийнхөө зориг танд хэрэгтэй. Тийм учраас тань тийм зориг байхгүйгээр бол зүгээр амаараа хийжтэй яриад ч та энэ дэлхийд энэ бурхны сайн мэдээг та хүргэж хүрдэж чадахгүй юм аа. Тунхагдаж чадахгүй юм аа. Тийм учраас та өөрийгөө зоригжуулж хөлөө бүр албадлагаар хөлөө урагсан тавьж хашаанаасаа гарч хажуу хөрстөө орж энэ бурхны сайн мэдээг хүч чадлыг бурхан танд өгөх учраас та айх хэрэггүй юм аа. Та зоригтойгоор бурхны үгийг тунхлах ёстой юм аа. Амен. Тэгээд Марк 16:17 дээр итгэгчдэд энэ тэмдгүүд дагалтнаа. Миний нэрээр тэд чөтгөрүүдийг зайлуулж шин хэлээр ярьнаа гэсэн байгаа. Гайхалтай. Түүний гайхалтай авьяас билгүү те бидний дээр дүүрэн байгаа. Гэхдээ бид хүү энийг өнөхөр өнөөдөр ашиглаж чадчихэв үү? Чадахгүй л байна. Тэгээд хамгийн гол нь тэр чөтгөрүүдийг зайлуулж шин хэлээр ярьж чадна гэсэн байна. Энэ яах вэ? Гайхалтай бурхны ариун сүнс бидний дээр дүүрнэр байх цаг мөчөдл бид нэр шин хэлээр ярьж тэр чөтгөрүүдийг зайлуулах гайхалтай бурхны хүч бидний дээр дүүрэн далхам байх ёстой юм аа. Гэтэ бид нар энийг хэрэгжүүлэх л бидэнд үлдээд байгаа. Тэг 18 дээр хэлсэн байна. Тэд могоог барьна, тэд өхүүлэх ямар ч юм суусан, уусан тэр нь тэдэнд хор болохгүй. Өвчтэй хүн дээр тэр гараа тавьбал идэгэн гэж айллаа гэсэн байгаа. Үнэхээр гайхалтай. Үнэхээр тэр богоог барьна тий. Тэд ямар өвхүүлэх, ямар ч юм уусан байсан тэр бол хор болохгүй гэсэн. Гайхалтай өвчтэй хүн дээр бид бүхэн гараа тавьж идэгэх, идэрлийн авьяас бид бүхний дунд бас бидний итгэлийн ханд үс юм бид нарт байдаг. Хүн болгон төрөл авьяас үүдэг идэгэх авьяас тийм ээ ярих авьяас, сайн мэдээг тунхлах авьяас, дуулах, бүжиглэх гэл энэ хорвоо ертөнцийн дээр дэлхийн ертөнцийн дээр бурхан бидний энэ хорвоо ертөнцийн дээр бүтээхтэй хүн болгоны гайхалтай бэлэг авьяасуудыг өгсөн байдаг тийм ээ. Гайхалтай чадвар үүдэг өгсөн байдаг. Энэ бүхнийг бид бүхэн өнөөдөр яг итгэвч гэдэг хүнийхээ үүднээс бид хүн өнөөдөр энийг яг бурхны дээр гайхалтай нэгүүлсийн хүчээр бид хүнийг өнөөдөр хийж чадчихэв үү гэвэл бас чадахгүй байгаа учир дутагдалтай байгаа. Тийм учраас бурхны нэгүүлсээр бид хүн бурхны дээр хамгаалтыг өмсөөд гайхалтай хувийг дуулгыг өмсөөд бид хүн өнөөдөр зоригтойгоор тийм ээ өөртөө тэр дадлагжуулж хүчрэгчүүл бид хүн энэ гайхалтай бурхны энэ одоо үйлчлүүдийг бид хүн хийх нь хүн болгоны дээр одоо бид хүнд оногдсон тушаал байх хэвээр
Гэхдээ бид нэр энэ тушаалыг дагаад бид бүхэн зоригтойгоор алах юм бол бид нэр бүгч энэ дэлхий дээр бүтээж чадах юм аа. Хийж чадах юм аа. Зоригтойгоор босгож чадах юм аа. Тиймээс бурхан минь үнэхээр бид бүхнийг энэ сайхан гайхалтай Есүс Христийн гайхалтай энэ үйлчлэлээр дамжуулаад итгэж бид бүхэн энэ дэлхий дээр өнөөдөр бид бүхэн энэ Бурхны гайхалтай аяас бэлгээр дамжуулаад бид хүн гайхалтай зүйлүүдийг, бүтээлүүдийг, тийм ээ гайхалтай энэ үйлчлүүдийг энэ одоо бүх зүйлийг бид хүн хийхэд Бурхны нэгүсэл бидэнд маш их хүчийг бид хүнд өгдөг байгаа. Тэгээд бид хүн өнөөдөр сул дорой гэдгийг бид хүн Бурхны гайхалтай хүч бидэн дотор байгаа учраас юунаас ч айхгүйгээр бид нар энэ дэлхийн гэрэл байх хэрэгтэй, тийм ээ. Энэ дэлхийн гэрэл байж бид бүхэн бусдад үйлчлэх ёстой юм аа. Тэгэд өнөөдрийн энэ гайхалтай тэр бурхны нэгүслийг бидэнд асар хүнээр бид бүхэн авсан байдаг тийм ээ. Яагаад бай тээ. Бидэнд тэгэхээр яагаад ийм үнээр авсан мөртлөө бид бүхэн өнөөдөр үүнийг бид бүхэн хэрэгжүүлж чадахгүй байна вэ гэж үзэх юм бол тээ. Үнэхээр бид бүхэн юм сул дорой ухраас бид нэрхэн чадахгүй байгаа юм. Үнэхээр өнөөдрийнхөө зүгээр амьдралтаа төвөртэй бид бүхэн өнөөдөр яваад байгаа. Тийм ээ. Тэрнээс л бидэнд хий бүртээ гэсэн оргилсан хүсэл тэмүүлэл үйлчлэе гэсэн тийм зориг зүрх явъя гэсэн тэр хөл гар байгаач тэр өнөөдөр энийг хийх юм бол өнөөдөр бурхны тэр гайхамшиг бидэн дээр дүүрэн бас байх юм аа. Тэгээ тийм учраас нэгүсэлтэй бид нэгүслийн дор бид бүхэн байгаа хүмүүс бид нар бүтдэггүй ч гэж ярьсаар тийм бид бүхэн янз бүрээр бид бүхэн ярьдаг. Бидэнд бурхны нэгүсэл байдаг. Тиймээс л Паул бидэнд тийм ээ бурхны нэгүслээр л би өдний зэрэгтэй явж байна гэж хэлсэн баг. Тийм учраас бурхны нэгүсэл бидэнд байгаа учраас бид бүхэн яах ёстой вэ? Та хиний хүүхэд бол төрсөх нь хамаагүй тийм ээ? Төрсөн нь хамаагүй. Хэрхэн үсэд бойдсон нь хамаагүй тийм ээ? Ямар үн сурсаа та яаж сурж боловсрсон зэрэг нь бүгд тийм ээ? Өдий зэрэгтэй байгаа нь бүгд хамаагүй. Та бурхны нэгүслээр л өдий зэрэгтэй болсон гэдгийг ойлгох хэрэгтэй. Тиймээс та бүхэн бүх зүйлдээ бурхны нэгүсэлд тийм ээ? Нэгүсэлд даатгаж Бурхны нэгүслийн тэр цэц ухаан бүтээлж чанарт найдах хэрэгтэй. Тэ мэ ямар тэр аливаа ажил үйлсийг хийхтэй сурж боловсрох, спорт урлаг, тэр одоо янз тэр бүх тамир чин тэгээ бүхий л үйлчлэлтэй тэр бид бүхэн Бурхны нэгүслийн дотор тэр Бурхны хүчийн дотор бид бүхэн явж чадах юм бол бид бүхэн бусдаас онцгорох юм байна. Бид бүхэн онцгорж түүнд бүх итгэл найдвараа Бурхны нэгүсэл бид бүхэн тавих хэрэгтэй юм байна. Тийм учраас Бурхны нэгүслээр өөрийгөө онцгойруулах хэрэгтэй. Бид Бурхны нэгүслээр амьдралыг бас захирах хэрэгтэй. Яагаад гэвэл Бурхан бидний энэ сайхан амьдралыг өгсөн учраас бид энэ амьдралыг бид бүхэн өөрөө удирдан чиглүүлж авч явах юм байна. Хүч хөдүүлж авч явах юм. Гал дүртөө цогтоо бид бүхэн энэ амьдрал уран зоригтой алсахын тулд Бурхан бидэнд энэ амьдралыг өгч амьдралаа бид бүхнийг да барьж босго гэж хэлсэн байгаа тийм. Тэгээд бас Бурхны нэгүслээр бид бүхэн онцгойрох хэрэгтэй. Яагаад гэвэл бид бүхэн Бурхны нэгүслийг бидний дээр дүүрэн бялхан байгаа учраас бид бүхэн түүний тэр гайхалтай хүчээр бид бүхэн юуг бол юг хийх чадвартай юм байшгүй гэдгийг ойлгох нь бидэнд маш хэрэгтэй юм байна шүү. Итгэж аханд үсмэн. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Тэгээд Бурхны тэр Есүс Христийн гайхалтай энэ аялалд бид бүхэн түүний даган дурайж түүний гайхалтай энэ дэлхий дээр хийсэн гайхамшгуудыг бид нар хүртэл хийх чадвартай. Тийм учраас гайхалтай Бурхны хүчийн нэгүсэл тэр өрөөлөөр бид бүхэн гайхалтай энэ амьдралд алхаж чаднаа гэж та бүхэндээ хэлье. Тэгээ бүгдээрээ залбирая. Оо